Үйл заяаны дэнсэнд үртэй хүнл жаргалтай. Эрдэн мэд ижиймэн та урт насалж удаан жаргаарай. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр зориулсан үртэй хүн жаргалтай тоололтонд Монгол улсын ард энэ жүжигчин долгор, Монгол улсын гавьяа жүжигчин Чулуунхүү, Далантай, Эрдэнцэсэг, Энгцүүл, Амар Жаргал, Ширмэн Туяа, Батэрдэн, Солийн дөрвөн ажилтан Дуучин, Эрдэн Туулар, Эрдэн Чимэг, Намсрай Нуруу, Нан Туяа, Сүрэлт, Түмэн Үлзий, Чулуун Чимэг нар оролцож Аядууны хаан дээжээс өргөнө. Олон улсын эмэгтэйчдийн баяраар Монгол бүхэн өргөнөө үртэй хүн жаргалтай тоглолтонд өөрийн сайхан гэсэн уран бүтээлүүдэд өргөн барих болно. Сэрэлттэйгээ хамтдаач гэсэн битээр хайрын хишиг хань химээсээ хань тухайн уран бүтээлийг өргөх болно. Хамтдаа дуулсан, хамтдаа одоо хүүрнсэн, ярьсан ийм сайхан үдш болно гэж ингэж найдаж байна. Удаан уулзаагүй та хүнийг үзэгчтэй сансан байна. Та бүхэн халуун алгад ажилтыг тэсэн ядан хүлээж байна. Нэгэн сайхан орог, дуу хуртаа сайхан өнгөрүүлэхийг хүсэж байна. Ингээд та бүдгийг урьж байна. Эрхэмсэг та бүдгийг хүрэлцэн эрхийг урьж байна. Тоглолт 2021 оны 3 дугаар сарын 9-ний 19 цагаас Монгол бүхийн өргөнөө.